Нутгийн нүнжиг нэвтрүүлгийнхээ шин дугаарыг бэлтгэхээр бид Дорнод аймгийн Цагаан Уул сумын 3 дугаар багт өвлжиж байгаа ган зоригхийг зорьсон билээ. Бидний нэвтрүүлгээ бэлтгэх үед сар шин хуучраагүй шиний 9 буюу хаврын тэргуун сар дөнгөж гарчихсан өдөр байлаа. Бид ажил амьдралын ариун туршлагатай нутаг усандаа хүндтэй нэртэй олондоо саашагдсан ажилсаг эрхмүүдийг нэвтрүүлгийнхээ хоноорт өртгөлээ. Дорн телевизийг сонгоо үзэж байгаа үзэгч та бүхний амар амгалан айлтгэ. Нутгийн нүнжиг нэвтрүүлгийнхээ нэгэн шинэхэн дугаараар дахин мэдчилж байгаадаа баяртай байна. Өнөөдрийнхөө шин дугаарын зочин хоймрт Дорнод аймгийн Цагаан Уул сумын 3 дугаар багт үнтэй сайхан хаварчж байгаа малчин Ган Зоригт зочлон ирлээ. Зүлэгсэн мэт гүн цэнхэр тэнгэр дээр цэлэж, ойчин тойчин цохортох цастай тэнүүн сайхан тал, 2 дугаар сарын өглөөний жавартай тунгалаг агаар цохиулан Цагаан Уул сумын 3 дугаар багийг зорих зам нэг л нөмөр нүлэгтэй санагдах. Хаврын уур орж төлийн дуу цангинах цаг ойртох тусам малаа гих сэтгэл малчин хүнийг улам бүр ажиллахыг шаардна. Ган зориггүйч мөн адил мал хуугаа эргэн тойрон очих нь улмал ойртойд байгаа тухайга ярьж байлаа. Сансны ботход хангай дэлхийн ивэлээ хайрлсан үнтэй сайхан өвөл болжээ. Ирж яваа цагийн хойно одоо ч алцахгүй хэмээн эдний хотныхан сэтгэл өвийг байцгаана. Хүүхэд ахын нас нь аймгийн төвд өнгөрч мал аж ахуй байтугай малын талаар юу ч мэдэхгүй шахам өссөн ган зориг хэдийн туршлагатай сайн малчин болжээ. Хүний амьдралыг таахын аргагүй юм. Хизээ хаан хэн болохыг хэлж мэдэхгүй. Чайлсан хотод томоохон ажилтнуудын газар техник хэрэгсэлтэй харьцаж ажилладаг байсан хүн талаар тархан бэлчих хідэн зуугаар тоологдох малтай болж хөдөлмөр цэгтгэлийнхээ үр шимийг хүртэж яваан сайхан. Аймгийн төвд өссөн тэгээ дээрэс нь аж үйлдвэрт ажиллаж байсан хүн одоо яаж яваад яг малчин болё гэж хизээ шийдээд ингээд миний одоо нэг анх би чинь 2012 жилийн 10 дугаар анги төгсөөд тэгээд хугацаа цэргээ алганд 3 жил яваад 86 он дээрээ зөвлөлтийн байгууллагын одоо барилга төрөөс гагнуурч мэрэгчлээр ороод 6 жил ажиллаад тэгээд сүүлд нь геологт орж ажилласан. Өндөр гагнуурын өндөр зэрэгэлтэй орсон байгууллагад ажиллаж байсан гагнуурч хэрэгтэй очраас тэнцээ орж бас ажиллаж байгаа. Тэгээд энэ сая 92 онд нөгөө зах зээлийн шуурганд албан байгууллага татан байгуудаад тэгээд одоо өөртөө хуваарь хөдлөмөр эрхлэгсэн. Тэгээд одоо нөхөн тустай ажил хийж байгаа л тоон томрлон мөхлөг сүүхийн би танд ярьжээсэн. Тэгээд тэрний дугуйгааг нэн айл нэг гэрийн 4 ханта гэрийн хаалга үүтэйгээд өгчөн. Нэг охин даа хогн. Нэг сүүхий зэр нэг суваавны аваад идчихэн тэргээ мал болгочихн. Нэгсээ нэгэн малтаа болоо тэргээ ээж аав дээр тавиад тэр миний ээж аав чинь аль мал идэж чинь одоо боёнтой амтэн шүү гэж. Тухай залуухан байсан бас ойлгохгүй байсан. Тэгээд бас хүн чинь өөрийн өмчтэй болоод өөрөө хөдөлмөрлөд ирэхээр он чинь хүн өөр ирэхгүй одоо нэрээ бас л тэрийг өсгий аривжуулъя. Бас нэг том хүндээс тутгааргүй явъя гэсэн үг чинь өрөмсөлтөй болдсон юм байлаа. Би чинь мал мэдхгүй аймгийн төвд боловсрол эзэмшээд цэргийн албанд явж ирээд зундаа яг хүүхэд байхдаа нах цайж аав дээр очиж мал болдог гэсэн хончин болдог гэсэн. Тэгээд явж гад анх эсвэл цэргээс ирээд соот гөрөө зөвлөлтийн байрлах төрөөс ажилд ороод ахна. Тэгээд өглөө 8 цагт ажилд ороо 5 цаг тарна. Өглөө 6 цагт босож ажил хийнэ. Одоо тоон төмөрлөн мөхлөг хийнэ. Ороо 5 цагаас ирээд 9 цаг 10 цаг хүртэл гэгээ тасарч юм хийдэг гэсэн. Тэгж л одоо хүн золонд бас одоо нэг буянтай үйлс үзээсээ тэрнийхээ шагнал болгож одоо нэг 5-3 мал цуглуулж. Тэгэл энэ мал малын зах анх малынхаа сүрийг тэг тавьчихсан. Ханада 90 онд эхлээ нэг гэр зураан тоон төмөрлөн гэрийн хаалга хийн мөхлөг сүүх хийн. Тэгээд тэрийг малчтаар яваад нэг хонь хоргаар солино, үхэр гэрээгээр солино. Тэгээд тэрийг эдэн мал аав дээрээ тавиад овоотын урд ингээд аймгийн хаянд. Тэгээд сүүлд нь аав дээрээ тавьчаад аав гэж хоёр маань бас өндөр насны тэтгэвртэй гарсан өгчтүүд байсан болохоор 1997 онд одоо хэдэн мал аав одоо гээд. Тэгээд 97 онд энд хэдэн малаа туугаад цагаан аав нөгөөж ирсэн. Тэгээд анх мал малын захтай болоод нэг 100 гаад малтай ирж ирсэн.
Тэгэл одоо. Одоо болоод. Бол нэг хань ямаа ухраад туу тамаар хаван хүн малтай нэг 1700 гаруй толгой мал. Таны ээж аболи юу гэдэг ямар хүмүүс эсэ? Миний ээж одоо эрүүлэн хамгаалахад насаараа асрагч хийжсэн. Тэтгэвртэй гарсан. Дуламж өгөж өгсөн байсан халах голын. Аав маань болохоор айлын ганц хөө тоокерч юм байсан. Усны ач хой газарт тоокерч тоокер хийдэгсэн. Тэгээ бид нар ээж аваасаа эхээсээ бид нар 10 бала 7 хүү 3 хүүхэнтэй. Миний аав ээж хоёр бид нар дандаа тэгж хүмүүжүүл төссөн. За хүмүүс одоо тэ дээд сургууль очруу төгсөөс үйд болдгоо ч гэсэн одоо зөв бодолтой зөөлөн сэтгэлтэй хүн хайрладаг хүн болж яваа л гэж. Тэгээ дагаалаад хөдөлмө сургадаг гэсэн одоо тэ. Тэгэж л одоо өглөө гарахтаа бид нар ч одоо сэрэгэл дагуулад гарч нойрм гөлөлөл. Тэгэж чирүүлэл гарна. Тэгэж зундаа болохоор наах цаавандаа очиж хончин болно, хонь хариулна. Тэг хөдөө унтчихад мориндаа гисгүүлээд морь авчихад мориндаа гисгүүлээд сэрэгэл болохоор морь алдчихна. Тэгээ явган яваа наах цаавдаа шилбүрдүүлэн тэгэж л хүн болцсон одоо нэ бүгдийн миний баг нас тэгэж л явсан. Тэгэхээр бас анаг цавта аванд очил мал харж байсан манаас миний энэ зэрэгтэй явахад одоо тэр буурлын боёнууд бас байдаг байх гэж боддог. Нэгдлийн олон мянган мал харж байсан миний өвөө. Тэг бидрэг ээж маань одоо тэгж хүмүүжүүлдэгсэн. Үгээр хүмүүжүүлдэгсэн. Айлын хүүхдүүд шивнээ тэлхэд дуулдаг, чимхээ дөх цаддаг гэж. Тэгэхэд манай хүүхдүүд долоон байнд ойрлоо тэлсэн тусга овоолоод өгсөн чадахгүй гэдээ ойлдог байсан. Тэгний ээжиг өөдөн гууд нь таагаж ойлгохгүй гэсэн гадаа гараад ээжиг ахиж ойлгохгүй таа гэж боддсон. Тэгээд хэлсэн үгнийг нь очир ойлгохгүй хүүхэд юм чинь. Яагаад гэдэг айл өгдөг багтд. Яагаад бид нар харьцаа тэлсэн тухай хоолоод өгсөн чадахгүй гэдэг. Бид нар л бороо байна да. Ямар юм хийгээд байна гэж сэтгэдэг байсан. Тийм л сайхан өг хүмүүжлэр бид хүн хүмүүжүүлжсэн да тэр настан гоо. Тамаа нөхөр чинь одоо бүхэл төрлийн юмыг л одоо хослуулж хийх гэж одоо их мэринэ. Энэ хүний арийн албыг л одоо би бас алдахгүй байхын тулд одоо тэгээд өөр хөвгтэй өсгөж байна. Өөр хөвгтэй өссөн одоо хажигвар нь ажиллаа хийн. Одоо ингээд хөтө гадаа явна малчныхаа хот руу очно. Энэ бүгд нь одоо ард нь одоо юу хэрэгтэй байхаа тэр бүгдийг нь одоо бэлдэж өгөх гэж л одоо тэгээд цагийг л одоо маш их л зөв зохион байгуулж байх бол миний ажлаас бас амжилттай тий. Чи байнгын ачааллтай гэж одоо бас би бас боддгоо маа. Яг миний амжилт бол одоо тий. Одоо энэ ажлынхаа энэ ажил амьдралынхаа үр шимээр одоо бас баяа явж байгаа тий. Баян гэдэг нь л одоо очиргоогд гайхагдаад баян таран гэж хэлэгддэгтэй биш тийм ээ. Бас одоо амьдралынхаа тэр хэрэгцээнд хэрэгэлдэх зүйл маань дутагдах ажигдахгүй юм яваа л одоо би бас сайн өөр хөвгдүүд маань эрүүл их байна. Бид нар уусна одоо амьдралынхаа хэрэгцээнд хэрэгэлдэх тэр юмөрө дутагдаж ажигдахгүй байна. Тэр зүйлээр л би бас баян гэж өөрөө л бахархаж авдаг та. Тэгээ нэг хахта ажилдаа төрдлээ гэж бас боддоггүй. Тийм болохоор одоо сэтгэлээр баян явдаг болохоор бас ядардаггүй байх л гэж боддог. Тийм. Энэ яг энэ насан дээр эргээд аавынхаа цагчаас сургаалаас ботход их одоо тэрийг л их өнө хилдэг байж тэ энэ төргээд. Өнөө аавч нь аамынх нь аав юм аамны уншлах болсон бол ажил хэвэл дуустал давс хэвэл дуустал. Тий. Тэгж настангуучин бидрийг нүгээр хүмүүжүүлчихдэг байж. Бид долоон банд нарыг хүмүүжүүлнэ гэдэг бол одоогийн бодлоор бол харахад хүчтэй асуудал шүү дээ. Тэгээ өнөрөө хүч. Миний аав бас бидрийг ингэж ярьдаг нэг хүний насын догнохон шүү хөвгтүүд нь үр бүтээлтэй ажиллах хугацаа тийм мөнхийн юм биш. Өнөө хүн мөнхийн юм гэж байдаг. Айо хүний нас нэг 7 гаригт л багтдаг юм шиг. Тэгтэн ойлгохгүй байж тий таньд л байсан. 7 гариг багтдаг яа. Тэгээ 7 гариг гэдэг нэг гаригийг 10 наснд хуваах юм бол 70 нас л одоо хөдөлмөрийн чадвартай байх нас 70 гэж боддог юм байна. Тэгээд одоо би бодох чинь аавынхаа хэлснээр байх юм бол одоо дэмб ням жарах гэдэг. Гариг дээр яаж ш 50 гарцгаа зааж. Тэгээ батхад одоо миний үр бүтээлтэй ажилладаг жил богнохон хоцорсон шүү. Богнохон байгаа шүү. Одоо энэ дээр үр бүтээлтэй ажил хамт олон зүг менежментээр удирдах. Тэгээд одоо энийг зөв гонцоогоор менежментээр явуулна да. Явуулах л үлдчихсэн даа гэж бодсон. Энэ жил танаа нутгаар өвлж сайхан байна. Энэ үл жил үнэн сайхан болчихсон. Цаа хар байна гэж чинь бас ячи. Сайханаас гадна. Тэгээд манай тал хээрийн бүсчин мал өсгөн өгч чинь бас их хашаа сарвчны тал дээр бас анхаарахгүй
сайх шорго сууруул нөмөр нөөлөг байхгүй. Мал тогтох нөхцөл байхгүй. Тэгээд хашаа сарвч нэг маш сайн болгож одоо сүүлийн үеийн одоо юм бүхэн ухаалаг болоод ах чинь одоо бас гинтийн одоо байгалийн гамшигаас өөрсдөө нөхрийгөө хүнийхээ эрүүл мэндийг малынхаа бас эрсэлгүй малх журмаас энэ хашаа хороо сүүлийн үед энэ шинжлэх ухааны үндэслэлтэй гарсан хөрс зэрэгт орон дунддын орон Оросын албаны усудаас үүсэж чаднаа амьдрал нэвтрүүлээд тэгэхээр ийм өвлийн хашаа сарч байсан. Одоо бол төл эхнээсээ гараад эхэлсэн нь тий? Төлийн төрөөс гараад байна одоо. Дөрөвнөө тоглосон одоо нэг тоглох гэж бас 10 тонн 10 гаруй хань хурглаад байна. Одоо нэг ингээд эхэлчихэн дээ. Одоо эхэлж л байгаа нэ. Яг хэдэн сард одоо төл яг ид үе гэдэг бай танах. 3 сарын 18 гээл яг жигдэрэн дээ. 18 20 гээл жигдэрч эхэлнэ. Энэ жил жоохон оройхон тавьсан цаг ямар болоож үлээ гэж удаа яагаад бас. Тэр нь жоохон тийм 13 сарын 18 гээл тавьчихдээ. 20 морин гээл та. Энд бас жилийн цагийн харнаа цагийн өнгө жоохон харжаа тавьдгаа. Өрх гэрийн хос багна ган зориг нэргүй нар 7 сайхан хүүхэдтэй өнөр өтгөн бүл. Хөдөө нутгийн эгэл бор амьдрал донд хүмүүн заяандаа ариун зам мөрөө ажил үйлс амьдрал арга ухаанаараа тодоос тод бичиж яваа айлын дайтай өрх гэр юм. Тэдний 7 хүүхэд эцэг хийгээд өрөөсөн ажилсаг, шийдмэг, шалмаг, сэргэлэн цугаа хүүхдүүд. Бүгдээрээ ихтэй сургуульд суралцаж дүүргэсэн бөгөөд ажил амьдралынхаа зам мөрийг олцгоожээ. Таны хотод хэдэн хүүхэдтэй? Манай хотод 7 хүүхэд. 7 жаалтай 4 хүү 3 хүүхэнтэй. Тэгээд ашицаа нэлсэн хараат болоод байна. Таны одоо яг энэ мал аж ахуйг эрхлэх, таны энэ ажлыг одоо өвлөж явах хүүхдтэд нь бол эцэг хүний хувьд таардаг шүү дээ. Миний энэ хүүхэд л ер нь жоохон малд нүдтэй юм да. Энэ мал аж ахуй ер нь нэг үди тань энэс цааш сайжруулад аваа явчих юм да гэж харддаг. Би багыгаа бас одоо жоохон хүүхэд байна л да. Төлөвшөөд бас нэг ер хүн юм чинь бас ухаараа цаг хугацаа бас хэрэгтэй тэр хүүхэд чинь одоо л жоохон хүүхэд байгаа юм чинь. Гэтэ бас миний хүүхэд чинь бас их төлөв дараахан болохоор аавынхаа хэл загчсны бас эрхэм зорилгоо болгоод бас нэг хажгуугаа удирдах байхал гэж боддог. Тэр хүүг бас мундаг хүү болно гэж бас дотроо бас их нууцхан хүлээлт байдаг. Тэгээ одоо өнөө бол хүүхэд байна одоо жоохон төлөвшөх байхал гэж боддог. Аа бол хүүхдүүдээ юу сурах вэ? Аавын сургаалыг дагнаж. Одоо би бас аавын хэлтгийдэд хэлнэ. Тэгэл ер нь хамгийн гол нь юмыг уухгүй уухгүй байх нь чухал гэж боддог. Тийм ажлын тийм нэг ажлын эхлэл дуустал ажил хийвэл дуустал даавс хийвэл дуустал гэдэг өөхийн хэлтгэл хэлдэг гэд. Хүн болох байгаас хүлэг болох анаас нэг өдөр муу хүн болчихно гэж яахгүй нэг өдөр сайн хүн болчихно гэж яахгүй. Нэг зөв үйлдэл баг бага давцсаар байгаа зөв үйлдэлд одоо дадал болох хэрэгтэй. Баг муу буруу үйлдэлийг баг багаар гээсээр байгаа тэр үйлдэлс буруу зурсаас салах хэрэгтэй гэж ярьдаг. Тэгжэл явдаг. Тэгээд одоо мэдээ энэ сайхан явж байгаа нь одоо сайн хань гэж ижлээ маань боён өр хөөгчүүдийн маань боён хамтарч ажиллаж байгаа баг хамт олон хамтаар ажилладаг. Бид нар ч багаар ажилладаг. Хөгшин битрэхэл одоо нэг хоёр малчинтай өшөө хоёр ажилчинтай тэгээд дөрөв хүний амьдралыг айлын амьдралыг залгуулж авдаг. Одоо тэгээд дээр нь хэдэн хөөгчүүдтэй чирээд ингээд бид нар ч ирүүлэн сар бол сайхан сайхан явж байгаа юм. Сэн цан олны маар бас боё юм удаа гэж бодож авдаг та. За тань төрсөн өдрийн минь төрий. За өр хүүхдүүдээс нь ингээ гинтийн бэлэг ирсэн байна. Хүлээ авна уу. Амьд. Санаа дараагүй ажил дээрээ сууж шүү дээ. Оо тийм үү. Төрсөн өдөр нь энэ. Бага маскад ажиллаа хийгээс. За тань төрсөн өдрийн минь төргий те. Охноос нь баг охноос нь юм удаа. Ийм сэтгэл үг ирсэн байна. За уншаадаг хайртай таньдаа олноос онцгой энэ өдрийн мэндийг өргөн төвшүүлье. Хан хорвоод хүн болж төрсний утга учирыг харуулж буй танаараа өр хүүхдүүд нь үргэлж бахархаж явдаг шүү. Аа таньдаа өнөөдөр болж буй төрсөн өдрийн мэндийг хүрэхин ялдамд мөн удахгүй болох эрс зэргийн баярын мэндийг хүргэж байна. Аа та бидний бахархал аа минь та хатууч гэлээ үнэн хүүхдээ алах хорвоод эрүүл инх байж өр хүүхэд бидэнтэй үргэлж хамтаагаараа аавыгаа уурлуулж гондоож байсан бол уучлаарай. Үр хүүхдүүдээс нь 2018 оны 3 сарын 12-ны өдөр гэсэн байна. Зя. Сайхан баярлалаа. За. Үр хүүхдүүдэд амжилт хэлэх үг байна уу? Одоо
Дээш одоо 7 хүүхэдтэй, 4 хүү, 3 хүүхэдтэй. Бүгдэнд нь одоо энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүлийг өгсөн гэдэг хариулт байгаараа гэж сайхан ярьж төсөөд. Хүүхдүүдэд баярлалаа гэж хэлээд тань хэлсэн. Та ч сурт удаа насалж өр хүүхдүүдтэй аж буйнаа түгээж яваарэ. Танд эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнээ хүсье. Баярлалаа. За. Сайхан баярлалаа. Яагаад баяртай байна вэ? Баярлалаа. За. Нэ амьдралын түүхийг сонсоод хахаар та бол ерөөсөө огт мал гэж мэдхгүй байж гал өөрөө хэдэн мал цуглуулаар тэгээд одоо малтай болж эхэлсэн гэж байна. Тэгээд одоо бол өөрөө яг мал дээр байх юм бол яг одоо малчин хүн яаж ажилддаг тэргүй л ажиллаж чадах уу? Ажилна ажилна өдөө. Тэгээд энэ одоо мэрэгжил болчихлоо шахана. 90 оноос өдөө болтол энэ олон мал 10 малаас эхлээл одоо 1700 малыг өсгөн гэдэг чинь энэ хугацаанд одоо хүн цалин өгөөг нэг жил байхгүй. Аноо яхтай хүн бол өөрөө малддаг ус байдаг л да. Тий. Би бол бас нэг хүнтэй хамжираад миний зарчим байдیں۔ Малж байгаа хүн малтай болох хэрэгтэй. Маллуулж байгаа хүн өгч хэрэгтэй. Хамтдаа л өгч юм. Тэрнээс ш одоо малж байгаа хүн малгүй болоод яадаг юм уу? Цалин мөн муухан амжирн доош олмуухан. Хүн ч бас нэг очиргүй 100 наслах юм биш нэг байгаа юм хуугаад итчих гэсэн бодолтой. Манайх ихээсээ харуулаа. Тэгээд 10 хүүхдийн 6 дахь хүн. Одоо би өөрөө 7 хүүхдтэй, 4 хүү, 3 хүүхэнтэй. Тэгээд ачцаа нийлсэн 10 хүүхд байна. Тэгээд одоо 20-д болж байгаа манайх чинь. Тийм учраас энэ нэг хамтдаа хөгжиж гэдэг зарчимтай манайх. Тий. Би хөгжих ёстой, малчин хөгжих ёстой. Бид бол нэг баг. Багийн усуд бол багийнхаа өөдөөс бомб өшгөхгүйтэй адилхан бүгд нэрлэхгүй байж болно. Хүүхдүүд хүртэл хадлан хадж өгөө сургуульд явах. Бүр зарчимтай. Хадлан адахгүй сургуулийн төлөв. Манай хүүхдүүд бол яг малж байгаахан ажилд бол улирлын ажлуудд бол байнга туслаад явждаг тийм. Тэг нэг хүү малын эмч. Тий. Тэгээд том хүү тийс төгсөн. Дараагийн хүү тэр малын эмч хүү хайс төгсөн. Энтэгт бас нэг 2 жил магистр хамгаалаад ирсэн. Тэгээд хамгийн бага хүү нь бас өдөө аж ахуй чиглэлээр бэлтгэж байгаа. Тэгээд бүгд зарчимтай байна. Хамтдаа жаргана. Зоол хамтдаа зоон тийм л оозонтой манайх тийм тийм хүүхдүүд л ер нь бол туслан. Тэгтээ одоо эхнээсээ манай хүүхдүүд чинь мэрэгчлэлтэй болсон бол учраас хамгийн том нь бол одоо техникийн их сургууль шүтээс төгсөөд ажиллаж байгаа. Тийм. А дараагийнх нь болохоор үдэ аж ахуйн дээд сургуульд төгссөн. Бас одоо мэрэгчлэрээ малын эмчээр тийм бүхэл ажил амьдрал залгачих чинь. Бүхэл ажил амьдрал залгаа. Тэгээд яг биднэр төл бас ээж туслана. Эднэр чинь хадлан бордооны үед тэгээд хавар нөгөө нэг ноолор самх үеэр энтрүүлээш. Хавар бол одоо ноолорын үед ирж л одоо тэг бас хавар аюуны төл малын үеэнд энтэр ирж үл тусалдаг. А намр бол одоо хадлан авалцсан шүү дээ. А нөгөө олон трактор юмтай одоо энэ үед тэг ойтон хөвгдүүд ч гэсэн амралтынхаа үеэр ирж хадлангийн ажил бухал мухал хийх одоо тэг хадлан намрын ажил юу мунтахад тэ тэнд эхэл тусалдаг та манай хүүхдүүд. Гэхдээ ахна одоо ирж очиж шээ, гашаас 12 ондор тэгээд одоо хавар 3 сар гээд одоо хүрээд ирнэ. Аа. Тэгээд одоо энэ төлөө үеэр бол төлөө үеэр ирнэ. Тэгээд ноос үүсэн одоо тэгэл цаг үеийн хадлан бордоо гэдэг. Манайх их ч юм одоо 4 трактортай, 4 хадууртай. Аа. Тэгээд бас хадлан бордоо өөрсдөө хийчихнэ. Тэгээд давуу тал. Тэгээд бас ирсэлгүй малхын тулд бас нэг хадлан бордоо арай ахиухаа авчдээ. Тэгээ бас амтай ахтууд туслалоод хадлан бордоог үнд бас хадлан бордоо авах гэж байна бас. Аа за. Тэгээ дөвөр хүүхдүүдээ бас ажил сурах гэж байна бас. Бас давуу. Тэгээд хашаа орооны ажил энэ намрын ажил, айлын ажил мундаж сарвч бууц янзлан тэгээд одоо тэгээд баянгад баянд ирж очиход одоо тэгээд. Манай нөхөр чи одоо өөрөө нөгөө техник төлөйн бас сэтгэлээ сайтай хүн тий. Ер нь бол одоо юм хийн гагнуур чи энэ одоо машин тэрэг засна. Тэгээ одоо бүхэл юмдаа одоо инженер чих юм уу нэг талдаа мужаа чих юм уу одоо малчин мужаа одоо хосолсон ер нь бол одоо энэ зах зээл төл ер нь бол ерөнхийдөө одоо нас нь бол яг бас нөгөө тав гараад ирэхээр нөгөө ажлын ачаалт авах чадвар жоохон багасч байгаа боловч ерөнхийдөө л одоо төрөлдсөн мэрэгжлийн юм хийх юм чадвартай юм хүн тэгээд техникийн засварыг хийчихнэ. Өнгөрсөн жилийн хэтэл одоо 3 тракторыг бүр одоо нөгөө нэг өвдөрхий байх нь гэдэг юм уу авч босоод одоо бүр тийм трактор дивний салаа гэдэг өвсний хадлангийн салаа шиг баг юм гаргаад одоо 3 хатвартай 3 4 трактортай тэгээ хамдаг боодаг тармууртайгаа ингээд одоо юу яаж хадлан бордоогоо авчих. Ажлын сайнаар амьдрал өөдлөн
бэлчээрийн сайнаар мал тархална гэх монгол үг бий. Монгол ахугаас урган гарсан үнэн үг. Ажилсаг хүний амьдрал жилийн дөрвөн улиралд мөнх ногооноороо байдаг мод шиг л цаг ямагт өөдлөн дэвчнэ. Ажилсаг хүн амны хэшигтэй. Залхуу хүн заяа муутай байх зүй ёсны хэрэг. Ажилсаг хүн л амжилтыг олж алдраа чимнэ. Хөлс туслуулсан ууггүй хичээл зүтгэл, хүчээр шавхсан цөхрөлтгүй хөдөлмөрийнхөө ачаар амжилтанд хүрч түүнийхээ үр өгөөжийг хідэн үеэрээ хүртэж явах учиртай. Ган зэрэг гоохан бүгдээрээ ажилсаг хөдөлмөрч хүмүүс юм билээ. Хүмүүзэгчтэй нутгийн нүнжиг нэвтрүүлэг Дорнод аймгийн Цагаан хоол сумын 3 дугаар агийн малчин ган зэргийнхээс үргэлжлэн та бүхэндээ хүрч байгаа. Таиг одоо бизнесийн одоо эргэлтэнд мал аж ахуйгаа бол оруулдаг. Малчид бол нөгөө амжилтханыхаа хэрэгцээ зориулж. Би одоо нэгэнт одоо бидний амжилтны амжилганы их хөсөр мал аж ахуй юм чинь. Мал аж ахуйгаа ер нь айл болох өндөр үнэ өртөг урж байгаа үед малаа барлуулах хэрэгтэй, эрмэлздэг. Намар бол хүн бүхэн малаа барлуулдаг учраас бол махны үнэ хайцсан хэмдэдэг. Аа тэгэхээр бид нар бол хаврын цагт бас тодорхой хэмжээний барлуулалтаа хийдэг. Хаврын цагт хийх юм бол хайцсан гоо үнэ хайшин чагаагүй баг намар барлуулснаас хоёр дахин илүү үнээр барлуулдаг талтай. Нэгт. Хоёр тэгвэл би бас өөрөөхөө шилмэл юм суурийг бий болгож байгаа учраас одоо хонио бол хорхон гоцаа бол одоо хонголохгүйгээр баруун аймгийн захиалгаа нийлүүлдэг. Аймгийн төд ажилгүйчүүд олон боллоо гэдэг. Гэтэл одоо хөдөө бас ингээд мал дээр ингээд мал дагаад мал дагуул ам тусна ч гэдэг ингээд амьдрах юм бол Монголд одоо сайхан амьдрах боломж бол дүүрэн байна л гэж хардгуу та. Тэгэлгүй Монгол орн чинь одоо миний нэг бахархаж авдаг юм тийм байдаг шин. 3 сая хүн амтай тий. Тэгээд сая 600,000 км нутгтай 60.6 мянган толгой малтай байгалийн их баялагтай. Манайх бол одоо их гоё боломжтой. Залуучууд юм ирээлэг талаас нь хараад ингээд хийж үтээхэд төлөө явах юм бол одоо ирэхэн зорилгоо олгоод явах юм бол одоо болохгүй гэхгүй юм баахгүй. Манай Монгол орнд бол бүх юм нээлттэй. Та одоо тэрийг зорилго болгоод тэр зорилгоо хүрэхин төлөө ирэмэлсэх юм бол одоо залуучууд өнөөний залуучууд бүх юм нээлттэй байна. Бидний үеиг одоо л. Ер нь одоо хүн хөдөлмөрлөлт чадах юм бол одоо өөрийнхөө тэр хүссэн амьдралыг цогцлоож болох юмаа гэдгийг бол танаас харж болохоор байна л да. Хамаагүй хүн хэлдэг л дээ. Энэ аймгийн төвд кагаар латуу цохиж малкагийн лаз өсгөж өссөн. Тэр бол үнэн. Гэхдээ Монгол хүн ямар малаа мэдгүй Монгол хүн хаа яах вэ? Би одоо өөрөө л хөгчөө. Дандаа л одоо эдгээр одоо хүн хөдлөмөр жадах юм бол үр шим нь бол тэр тэнгэ өөрөө ирнэ. Хүссэн хүсээг үрдэг юмаа гэж бодож байгаа. Би л одоо анхын малаа марсан цагаас хойш бол 10-аад хүнийг 10-аад хувь хүн өрхөө айлуудыг малжуулсан, цалинжуулсан нийгмийн даатгын төлөө энэ янз янзын журмаар явж ирсэн. Одоо гэхэд би нэг 4 айлын цалинж болж авдаг. Ер нь ажил хийсэл хүн ямарч байсан тийм ээ. Хоосон хонохгүй. Одоо тэгэл хоол даамдтай хүн ороод ирсэн ч бас итээтэй амттай байдаг гэтийл би хараад байдаг. Гэхдээ л бас аймгийн тавд багахан хэмжээний ногоо тарьдیں۔ Хашаанда бас ногоотой. А тэр ногоогоо би болохоор намар ингээ ажил дээр энэ төр бас пакетлаад бүр ингээ уутанд хийгээд одоо лупан манжин өгөрцгийгээ ингээ пакетлаад төртлөө бас тэрийг яг одоо энэ бас хүүхдүүдтэй энэ төр нөө үлгэр дуурайлж болж тийм ээ. Хөдөлмөрөөр одоо ингээ хүн хүмүүж тийм байх хөдөлмөр хийвэл хүн мөн болдөг юм байна тийм ээ. Одоо ганцхан мэрэгжлийн ажил биш. Гэрт ямар ажил хийх боломжтой байна уу тэр бол нөөц болцоогоо ашиглаад хүн одоо хөдөлгөл юм бол бас юм олж ингэж амьдрахаар боломж байна гэдгийг л бас харуулгыг хичээдэг. Та бол ерөнхийдөө хаврта төл ер нь хорогдол багтай авч чадчихна уу? Энэ хашаа сарв сайтай. Энэ хаврын дээр бол бүр энэс илүү хашаатай. Энэ одоо энэ одоо энэ очиад үзэх хаан хотлоо хэлэх юм. Энээс илүү арай тохилог гашаатай. Тэгээд эдрэгээ аваад өгсөж чинь өөр нь ахаад энэ гашаач хоёр өгсөж гашаа өгсөн нэг байв. Тэрийг одоо хавар төлөө ер нь өгсөрнө. Тэгээд ямар ч зэрэгцлэг малхахын тулд
бас нэг энэс хүн бас санаа сэтэл авбал авах гэж бас нутгийн зон олондоо бас тусуулаад хэлж ил яадаг. Доорны хөвгийг нь хийж хэрэг юм байна шүү дээ. Тухайн хоргод бид л хэвгүй адуунд өнгөрөх юм шүү. Аа. Ийм юм яваад сурах юм шүү. Тэ идэс сурах. Хотгүй идэж байгаа. Хотгүй идэх гэж хэвчэн байгаа. Онгцон байна. Хөвгийг нь хийчихэн. Малчид одоо ажилд авъя гэхээр одоо нөхцөл байдал ямар байна? Одоо тэгэл хов усууд нэг усууд иржил байдаг, буцчил байдаг. Ажилчид болоод нас залуу усууд агай хэцүү. Аа. Жил баллал яваад. Аа. Настай усууд бол яхад эдний чинь бид нар малжуулна. Одоо нэг төлийн одоо 20% ч гэдэг юм өгнө. Тэгээд дээр нь цалин өгнө, нийгмийн даатгалын өгнө. Одоо оюутны төлөвийн төлн, цалингийн зээл олгоно. Тэгэл янз янзын одоо бас хүнтэй харьцах ухаанч бас хэцүү л дээ. Мал аж ахуйн салбар нь хүн амыг хүнсээр боловсрох үйлдвэрүүдийг түүхий эдэр хангах үндсэн их болог байсаар ирсэн. Одоо ч энэ ач холбогдлоо алдаагүй л байна. Өөрөөр хэлбэл мал аж ахуйн хөгжлөөс манай орны эдийн засаг ихээхэн хамааралтай хിവэр байна. Иймд мал аж ахуйгаа анхаарч байгаль цагуураас хараат байдлыг нь багасгаж өгөөж үр ашгийг нь дээшлүүлэх нь чухал юм да хэмээн ганц зэрэггүй ярьсан. Тийм ээ. Түүний хэлснээр малчид бол үйлдвэрлэгчд. Тэд одоо технологичд болох хэрэгтэй. Малынхаа үйлдвэр хүсааг сайжруулах, малын гаралтай бүтээгдэхүүнээ сайжруулах мэдлэгийг олж авах нь чухал. Өнөө цагт менежерийн ухаан чадварч сурах шаардлагач бий болж байна. Ганц зэргийн хувьд яг дээр хэлсэн зарчмыг барьж ажилладаг хүн юм. Тэрээр өөрийн мал сүргийнхээ бүтцэд байнга санаа тавьж үйлдвэр хүсааг нь сайжруулсаар байна. Ашиг шимийн өндөр болгох тал дээр анхаардаг болч л тэ. Та тэр тал дээр хэр зэрэг анхаарч ажиллаж байна? Би чин одоо энэ тэр тал дээр их цаг зав хүчээ хэдэн жилийн өмнөөс их зарцуулаад байна. Би одоо бараг үйлдвэрийн хойноор хойноо сайжруулад бараг үйлдвэрийг одоо дагнаж өсгөж байгаа хонь дээр. А яман дээр бол одоо гатад улсаас орж ирсэн. Тийм хөлдөөсөн үрийг одоогоос 8 жилийн өмнө суулгаж эцэг мал гаргаж авсан. Тэгээ цагаан цусан яма. Тийм цагаан цусан ямаа гараад одоо бүтэгэнж байгаа дан цагаан хунтай. Одоо тэгээд идэж уухтаа хүртэл харын заацлаад цагаана үлтэйдэг. Цагаан ямаа гэдэг бол Монгол улсад ер нь дэлхийн зах зээлд хятад орн бол ноолын 50%, Монгол улс 40% эзэлдэг юм байна. Бусад орн бол 10% эзэлдэг юм. Тэгэхээр хятад орнд өөр Монгол орнд бол Монгол шиг одоо улаан ямаа, хар ямаа, цаарл ямаа гэж байдгаа. Дан цагаан ямаа. Нарийн ост ямаа. Тэгээд дэлхийн зам эзэлдэг. Тэгээд тэр бол улсын болгоод явцсан учраас өөр ухан мухан тавих ямар ч нөхцөл бололцоо байдгүй юм байл. А тэр бодлого нь мал аж ахуйд чиглэсэн бодлого өөр. Бид нар хөдөө аж ахуй яам зохион 14 хоногийн сургалт жилийн хотод суралцахдаа ойлгосон. Тэнд багш нараас Монгол дээд сургууль гэж байдаг юм байна. Тэр бид 14 хоног сургалтанд суугаад практик дээр нь очиж ажилласан. Үйлдвэрлэлийн бааз гэж байна тэр. Туршлагын бааз гэж байна. Тэнд бол одоо өөр малчит болон өөр усад ямар засгийн тэр ямаанаас ухнаас тавихаас өөр ямаа тавьж болохгүй. Тийм хуйлтай. Хөлдөөсөн өр авчир суулгасан гэдэг. Тэр чинь бас их эрсдэлтэй, тэр болгон бас болоод байдггүй гэдэг таны хөдөлх амжилттай болсон юм шиг. Аа тэр бас амжилттай болсон олон ямаа суулгасан. Тэгээд 50% нь гарсан. Одоо тэрнээс гарснаас нь ирээр нь ухан тавиад одоо бас мөлий хэдэн жилийн өр үзэж шүү. Ер нь 8 жилийн хугацаанд гэдэг бол нэлээ олон болох хугацаа мөн. Тийм болно. Одоо миний сүргийн нийт ямаа сүргийн нэг 40% цагаарч шүү. Тийм. Таны цагаан ямаа ихэрлэх нь хэрэг. Ихэрлэх нэг нь ихэрлэн. Ихэрлэхгүй нэг нь ихэрлэхгүй. Тэгтээ ноолуурын гарц илүү. Цагаан ямааны маань. Ноолуурын гарц илүү. Нарийн микротой. Аа. Энэ бол дэлхийд өрсөлдсгүй зүйл байхгүй юм. Тэг манад
Миний нэг бас дотроо бас бодож явдаг юм таны ямаа ярьсан дээр. Манай цагаан сумын гаралтай нэг хөдөө аж ахуй мэргэжилтэн хар ямааны чиглэлээр юу гарсан байна л да. Нэг эрдэмний зэрэг хийсэн байна. Тэгэл зэрэг хамгаалж байгаа юм уу? Тийм эрдэмний ажил хийж байгаа юм байна. Тэгэл нийт сумынхаа малчтаар яваад хар ямааг өсөх тал дээр бас сурчлах хаалга хийж л дээ. Тэр нь би жоохон сэтгэл дундуур хэдэг. Яагаад гэхээр одоо хар ямааны ноолууд дэлхийн зах зээл дээр өрсөлдөж чадахгүй. Дэлхийн зах зээл дээр хар ямааны ноолуур бол одоо ахна авдаг байх. Тэгтээ дэлхийн зах зээл дээр нэг нойрын ноолуур цагаан ямааны ноолуур тэгээд микроно нарийн байх бол нэг ноолуур. Тэгэхээр бодлогоор энэ одоо гов компани тэр юу гэдэг вэ? Боинг компани ба кашмараа энэ төр одоо малчдтай харьцаад юм одоо онлайн одоо кичээл заагаад одоо энэхийн тим ямаагаар ямаага үржүүл ноолуурыг чинь өндөр өнөр аавна юм бол бид нар тэр чиглэлээр барьж ажиллана тийм ээ. Одоо сая гадаадын махны үйлдвэр аж ахуй нэг юм гэж шв. Өөх мах гэсэн тийм үйлдвэрийн тийм бүхний махи аавна гэж зарлж байна. Тэрэн шиг ийм ямааны ноолуурыг аавна их бол малчд бид нар тэрэн тохирсон юм бүтээгдэхүүнээ бэлдэж эхлэх байхгүй юм. Тэр хүн хараар сурчлах юм бол нэг хүн ямаага хар болгочих юм бол эргээ цагаар бол нэг асар олон жил алдах байхгүй гэдэг. Тэгэхээр тэн гохрохгүй Монголын атомл гох байхгүй. Хар ямааны ноолуурыг удаанаар бодож болохгүй, цагаанаар бодож болохгүй. Одоо цагаан ямааны ноолуурыг ямар ч өнгөөр бодож, ямар ч гой өнгө гаргаж болно. Тэгэхээр одоо зүгээр л одоо Энгийнээр бодох тэр шүү дээ. Миний малчин хүнээс гарч байгаа миний ухаан шүү дээ. Тэрнээс одоо эрдэмтэн докторууд бол илүү ухаан гарч шүү дээ. Бол мэдээч асуусан. Энэ миний өнөөдөр энэ малын өндөр үзүүлэлт бол одоо тэр энэ цагаан ямаа л гин баруун үлдрийн хойно хоёрт энэ хар ангус бох гацууд гээд компаниас ахна одоо 2015 онд юм байна. Чимбат захирлаас энэ бяро 5 сая төгрөг авчихсан. Тэгээд махны чиглэлээ. Өхөрсөргөө. Одоо чанаржуулах гэж. Одоо тэгээд энэ маань одоо өнөөдөр өгөөж одоо өгөөж өгөөд хүн бүхэндээ төлгөөсөн авъя гэсэн болж байгаа. Таны мал очих чинь таны бас нэг бизнес л гэж харж байгаа л да. Амжиргааны чинь одоо гол өсвөр болно. А тий би бол энийг яг таны асуудал маш зөв юм асууж байна. Би бол ингэж боддөө. Манайх бол одоо манай аймаг бол Монгол улсад одоо нийт одоо аймгийн сумд малынхаа дороос 3 4-т явдаг. Сая 708 мянган толгой малтай. А бусад аймаг Өөр ханга, Аар ханга гэдэг малынхаа тоо үзүүлэлтээр өндөр явдаг аймаг бол 5-6 сая малтай. Асар их малтай. Тэр мичээлэн талхалтд орсон малынхаа сүргийн бүтэц муу, малын давж ярцсан, адууд авчаа, хойн давчаа, өхөр давчаа. Тэрэндээ маш анхаарах боломжгүй. Тэгэхээр би одоо энэ Усын зам Батцорог тэгээ ховдын усууд энэ төр би энэ гачуутын чин бац захиралд ирсэн 43 хуц зарж ирсэн. Аа тий. Тэгээ одоо энэ шиг уцаар захиалгаар хоц нийлүүлдэг. Баруун аймаг руу Сэлэнг руу тэгээ одоо сүүлүүд ховд руу нийлүүлдэг болоо одоо Нөөр ханга, Ар ханга руу хоц нийлүүлдэг. Таны хуц чинь болохоор юу вэ? Бараг юм уу? Бараг өөлд өгчлээ. Энэ бараг үлдрийн хуц чинь манай Дорнод аймагт л байдаг уу? Дорнод аймагт л байна. Бараг үлдрийн хуцны давуу тал бол давуу тал нь болохоор энэ сүүлэн өөхн мууцсан сүүлэн өндөр. Тэгээ илүү нугламтай. Бусад хоноос бол одоо 2.5-3 кг-ийн илүү махтай. Тэгээ ийм давуу тал. Тэгээ тал хээрийн бүсэд бол их цогцсон. Тэгээ энэ хөвтөн дахс чадвар сайтай. Та ерөнхийдөө бол аж ахуй дээр гол одоо баримтлагдах зарчим бол одоо үйлдвэр хөсөөгийн сайжруулах, эрчимцэн мал аж ахуй руу одоо чиглэсэн ийм бодлого орч ажилт юм байна. Би бол яг эрчимцэн гэж хэлж болохгүй нэ. Хагас эрчимцэн гэж ярина. Хагас одоо эрчимцэн аж ахуй руу ашиг шимний өндөр нэг малаас авах ашиг шимний өндөр олтгоно өндөр байх гэсэн үг. Тийм учраас бидний амьдралын төвш арай илүү олон тооны мал өсгөх жоохон орон чанартай цомхон юм сүргийн бүтцээ барихаар эрмэлздэг. Ганцхан би биш. Бид төр чинь бас багаар ажилладаг, хамт олноор ажилладаг. Манай найзууд чинь манай хоршоон дотор чинь малын эмч хүн 4 бай, 5 байдаг. Тэгээд үржийн зоо техникч тустай байдаг.
Тэгээд тэдэртэйгээ ингээд хамтарч баг болж ажиллаад одоо энэ ямар малаас ямар хэлтүүлэгч тавих вэ ярилцаад тэрнийхээ дагуу хэлтүүлэгч тавиад тэндээсээ гарсан малыг ахиж одоо тэр хев шинж мэмжийн бүгдийг бас ярилцаж байгаа зүс удам энэ сан мангыг хамгаалж үлдээгээд тэгээд дараа чага хуцаад тавиад хорон хуцаад өсвөр насныхаа хуцаудаа тавьдаг. Тэгээд 2-3 жил болгонгуудаа өөр сорилоо шилжүүлж зороос нь өөр юмнуудыг гаргаж авдаг. Ирээдүйн госнуудаа бас бэлддэг. Тэгээд ингээд бид нар чинь энэ хүн хавьдаа ингээд хийгээд хана бас энийг бол бас одоо жоохон хүрээг нь жоохон томсгоод багаад багаараа сумаараа ингэж хийвэл бас өгөөж нэх юм уу гэж боддог. Би одоо ингээд зэрэгэлдээ малчинтайгаа хуцаа соль тавихаар надад таалагдах стандартад таарах хуц байхгүй тэр айлд. Тэ. Бухаа солиос солих арга байхгүй. Тэ. Тэгээ ямаа солиход бүр солигт гарга байхгүй. Тэд нар чинь одоо хараж өстэй, улаанч өстэй тэр ямаа надтай. Тэгэхээр над би өөрө ганцхан ямаа цагаан ямаа үржүүлээд байгаа учраас чинь энэ ямааныхаа гений удмын алдахгүй тулд өөр ямаанаас айдудаас цагаан эм ямаа авчиж өөрөө гуцаар ухнаар хэлтүүлээ. Тэндээс гарсныг одоо ирээдүйн юу дараагийн бэлтгэх одоо хурган хоц шинэ өөрөд ухнуудыг бий болгож авдаг. Сайн газар газрын сайхан хөл сайхан сайхан азруунуудыг тавьж адуурынхаа хөгжлийг сайжруулж байгаа. Манай иргэн тойрон чинь бас улсын алдар дээр төвдөн жаазын бат зэрэг аймгийн алдар дээрж энколд жамцын энколд гэдэг одоо сайхан хурдны боёнтой олон улсууд байдаг. Тэд нэр адуу сүргүүдээс бас ганц нэг алдар тавьж одоо адуу сүрг манай сайжирч байна. Хүү маань одоо өнгөрсөн жил болон сумын уяачтай холбоонд бас нэг морь саяал морь хайргдуулж бас вангийн цагаан уландаа бас нэг үрээ хайргдуулж одоо бөөхөр одоо бас нэг салтаандаа хийтэл юм болж хөрж ажиллаж байна. Тэгээ би өөрөө морь уяаж их сүйд болохгүйсэн өөр хүүхд мана бас ууж хурдлуулах тийм сайхан нөхцөл болцоо бүрдэж явах шиг байна. Би нэг унжсэн бекавараа нэг азрах сольж авсан гэж танд ярил. Энэ вандраа гам хөйгөөс адууны хөр азрах энэ байдаг хүн юм уу? Тэр хүн юм уу? Хаана явна? Тэр хүн юм аа. Аа энэ хөр азрах юм уу? Тэ. Энэ вандраа гам хөйгөө. Аа маш их сомьёс юм гам хөйгөө. Тэ. Энэ пикап нэртэй хөр. Хаалхи юм ах тань баруун шиг юм уу? Энэ их нь болохоор энэ гэсэн чинь Пянзанкегийн хөрний гаралтай юм шиг. Өчг нь болохоор тэр ган хоёр алдарт манла тод манла. Тэ тэтний атана. Араба англиэн. Тэ хийзи холчтой. Зарлиж холчтой. Ган зэрэггүй малчтын хамтын ажиллагааг бэхжүүлэх, малчтын бүлэг хоршооны давуу талыг ойлгуулах, хамтын ажиллагааг бэхжүүлэхийн төлөө ихэд санаа тавьдаг нэгэн аж. Малчин хүн зөвхөн хар амиа борлуулаад явах биш, бусдад туслах, эргээд тэднээс тусдам авах ухаантай байх хэрэгтэй. Малчин хүн хичнээн ажилсаг байлаач ганцаараа хийж дийлэхгүй ажил зөндөө гарна. Тиймээс хүн хүнийхээ дэмэнд зах суусныхаа хүчинд гэдэгчлэн нэгдэж нийлээд хоршиж нөхрлөөд ажиллахыг илүүд үздэг гэдгээ хуучиллаа. Нийгмийн итгэх сайтай одоо хоршоо холбоо байгуулах тэгээд бусад одоо хөрсөлттэй малчид болоод өөрийнхөө одоо ижил энэ хөдөлмөрч байгаа хүмүүстэй хамтарч ажиллах хамтар гэдэг яг зөв юм санаачлаад бас хийдэг. Тэгвэл нийгмийн итгэх гэхээсээ илүү бид нар ер нь ахны өрөө бас энэ мал аж ахуй эхэлж байхдаа бас хүн тээр явж исэн. Улаанбаатар програм бариад ахвж явсан. Програм бариад хилий 8-аад явж илаа. Тэгээд цагаан ус омрууга хүн тээр зорчих тээр үйлчилгээ эхэлдэг байлаа тангараа. Тэгээд энэ сая зах зээл шилжээд энэ сум хорны зорчих тээр үйлчилгээнд эсвэл жолооч нартайгаа нийлж нэг шууд Баянгол гэдэг хоршоо байгуулад тэгээд Дорн таймгаас сумдын чиглэлд зорчих тээврийн үйлчилгээ эрхэлдэг. Манайх эрхлээд одоо 4-3 жил гарсан болж байна. Тогтмолж аваад бас өвн танигдсан бас сум орондоо бас хөгжил дэвшилд бас хувийн нэр багцсан болж оруулж байгаа тийм хэвсэг хамт олон байдаг. Тэрний хажуугаар бас Чоо усан хотоо тойрсон
энэ манай чаасан хэрлэн сомч нь нутаг өлчээр багтаа. Тэгээ баян томон хэрлэн сангаа ажих сэрэглэнд тавчигдаад хэдэн цогт хэдэн малчдаг гэдэг хэрлэн сом юм. Тэгээ тэр хэд маань бас энэ хошоонд маань нэвэлдэн тагдж орж энэ намсгас олгож байгаа тэр урамшил мурамшлаа аваад тэгээд бид чинь бас хамт сургууль юмнаар суун нэг доктортой амжилт төгслөөс ярьж байгаа нэг бэлчээрийн менежмент төсөлд бас цуг сууж байсан сургууль багш нар болж бэлтгэж байсан. Тэгээд бас бэлчээрийг яаж зохистой ашиглах вэ? Яаж зохистой ашиглах вэ? Тэгээд энэ хөшөөтгөө яаж эвсгэр нэг бэлчээрээ сэлгэж нүүх үнэг малчин нүүчээр нөгөө малчин нүүдэг үз тамтай. Тэгээд айлын гашаа сарвж хөдөлээд ходог усын бозорлаад ингээд одоо хорондоо маргаан болоод байт. Тэр нь энэ олон юмнаас бас ингээд бодож яхад ер нь хүнтэг хүнийхээ толгойг хөгжүүлэх зүг юм гэдэг боддог малчтай хаа. Тийм жишээлбэл тэнэс энд нэг айлын гашаа сарвж засч байгаа нь хотны сэлгэж байгаа төсөл хөрөнгө хэрэгжиж байгаа орн малчтынхаа толгой ухаа гэдэг оюунд нь хөрөнгө оруулалт хийхгүй бол мал шигээ ажилхан болчихсон тийм залуучууд айгүй олон болсон байна надад тийм сэтгэдэг. Жишээлбэл та одоо ямар мэдээллийг малчтад өгвөл ийм ач тустай маа гэж бодож ярьдгийг. Гэхдээ олон талаас нь эхлээд хүнлэг баг талаас нь тэжээ бодолтой, зөвлөн сэтгэлтэй байх хэрэгтэй байна. Юмыг хайрладаг. Ямар нэг юм дандаа гэгээдэг талаас нь харж үздэг. Ямар нэг юм харуул хоёр талтай л да. Өнөөдөр эндээс нарттай байхад ард сүйдэртэй байгаа. Хормон мөн адилхан. Заавал юм гэгээлэг талаас нь харах хэрэгтэй. Хүнийг ч гэсэн харах та. Тэр хүн муухай зам байгаа гэсэн сайхан талын харж хаддаг байх хэрэгтэй. Тэгээд хоёрт малчдад олох боловсрол бол бэлчээрийн менежмент. Бэлчээр алт гэдгийг ойлгодог малчд байдаг. Одоо манай энэ нэг олон адуутай улсууд байна л да мөнгөтэй улсууд байна. Нэг нутаг дээр 10 жил болчих шүү дээ. Ганцхан нутаг дээр 10 жил. Шүү гэсэн юм. Миний мэдхийн 10 жил шүү дээ. Тэг зүг адуутай 300 адуутай гэн тийм ад нэг нутаг дээр 10 жил болно гэсэн. Тэр бол маарай хитэр хэлдэг. Тэр бодох хэвээр. Тэр түүний тэр адууны туура гэдэг ч үү тэгээд тэр чинь болог шанал бодрлон тэр хайвын бэлчээрийн талхалт л хийн. Тэгээд эргэн сэргэхгүй тэр чинь сэргсэн дандаа нэг шарилж марилж гоолган тэгээд нэг гаа дургах тэр ботоникийн нөхцөл болсон бүр алдагдна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо тэр бол зөвхөн өөрийгөө хорлогош өрөөлийг тэр нутаг бэлчээрийг хорлож гэнэ гэсэн байхгүй. Тэр аимшигтэй тэр. Тэгэхээр одоо малчд бол одоо бэлчээр гэж мал байдаг гэдгийг ойлголтын суурь. Тэгэхгүй бид нар ч буруу ойлгоод байна л да. Мал байгаа гэсэн мөнгө байгаа учраас бэлчээр гэж ойлгоод байна. Тэгэхээр буруу бэлчээрэл хайрлахгүй бид нар энэ манай Монголд ч тийм мэрчим цаад мал ачих ховор штт. Хагас эрчимжүүлэх гээд бид нар одоо асар их цаг хугацааг алдаж байна. Уулын тэгээд төрөөс мөнгө үүсгэж зүгээр төр бол дэмжлэг үзүүлэл явчихвал бол болох гээд байгаа хэрэг. Тэрнээс нь тий бодлогоор л тий бодлоо дэмжчихгүй л одоо бид болох гээд байгаа. Одоо тэгээд хоршоо нөхөрлөл энэ төр байгуулахын ингээд хамтарч ажиллахын тухайд одоо яригдаж байна уу? Ялангуяа хөдөөгийн малчтын дунд тэгж ажилласны үр дүн өр өгөөжийг үзсэн тийм туршлага байна уу? Одоо хань энэ жилээс эхлээд манад нэг ногоон бэлчээр ногоон алт гэдэг төсөл хэрэгжиж эхэлж байгаа. Бас нэг Америкийн нэгдсэн улсын хөрөнгө оруулалттай Азийн хөгжлийн банкнаас санхүүжилттэй эрслийн менежмент гэдэг одоо ганц зод юм уу байгалийн гайхамшигт төмөр аюулаас тийм юу хэрэгжих юм тийм юутай явж байгаа тийм бид нар дээр ирж хөрсөн дээр буухгүй байна шүү дээ тийм ч хамгийн гол нь тийм одоо нэг нэг гаднаас хулбарласан л тийм төсөл юм хүмүүс одоо юу одоо хамгийн доод талаа одоо нэг бид нар баялаг бүтээгчд байхгүй одоо малчд гэдэг чинь баялаг бүтээгч гэж би бодож байгаа. Тэгэхээр чи нэг одоо махноос сүү бүгдийг үйлдвэрлэж байгаа бид нар энэ таван хошоо малч нь. Тэгэхээр чи нэг одоо тэрийг бол яг үйлдвэрлэж байгаа хүн дээр очиод бас бэлчээр нь тэр төсөлд хэрэгжүүл бидрээс асуугаад явах юм бол зөвлөлт юм бол бас арай гоё зөв голдгоор явах боломжтой л да. Тэгэхгүй тэгээд дээгүүрээ л одоо сонсогдоод тэгээд хусам л хусам хусам гэж ярьдаг л да манай халхуут. За хусамгүй хүн гэдэг нь хусам багтаа наалдж багтаа л юм л гэж боддог. Өгөөж багтаа.
нэг орсоор манааг хош маал болоош гэдэг нь бас лав зэт. Тэр нэр хүнд бас нөгөөжлгүй тийм юм уу явдаг. Одоо зөв нэр хэмээгээд л тэгээд одоо хэн өгөөж нь муу холгар тэгээд өөртөмж нь муу. Амдэр судалгаа авахгүй судалгаандаа суурлаагүй доор усудаа зөвлөдөг болохоор ч хөрсөндөө буух нь муу л анаа л да. Та харин юу юм бэ? Их нөгөө туршлага судлах их дуртай, туршлагаас нь их хуваалцах дуртай, өөрөөхөө туршлагаас хуваалцах дуртай юм шиг санагдлаа л да. Жишээлбэл одоо Шилэнгол аймагт очижсэн л гэж босод одоо бас юм алмаллааны арга ухаанаас суралцжсэн гэд энэ танд их үр дүнгөө өгдөг баг. Би яах вэ? Суралцхны хадаад очиод нүдэн бооцсон юм шиг тагэлсэн орж харж үзэн тийм ээ. Барьж үзэн тэг хэмжээг нь аав гар утс ухаалаг болсон зургийг авч ирээд гэхдээ хөвлөрөөр бас боловсруулаад төмөрөө аваад хийчихдэг байхгүй гагнчтэй. Ахна эсмүүгийн багт гагнуур чинь байсан болохоор ч юм. Тэгээд ямар ч юм ийм сайхан нас харуулчихсан гоё л доо. Одоо энэ тантай хамт ирээд байгаа хүмүүс бол одоо бас та нар танаа энэ мал аж ахуйтай таны ажил одоо үсээ туршлагаас таньд одоо судлах тантай хуваалцах гэж ирсэн хүмүүс баг тий. Энэ хань одоо юм сайхан болсон. Манай хүүхдүүд интернет тавьсан байна бас энэ хашаа сарч байна. Аа. Тэгээд тэгсэндээ үдсэн хар суусууд байна. Тэгээд тэгээд бас миний туршлага судлаа энэ хар ангус бухман хэр болж байна. Нийт төлөс авъя. Тэгээд малчин хүмүүс. Тэгээд миний туршлага судлаа тэгээд авч хэрэгжүүлэхээр амжилт хэрэгшээр юм болмоор юм байвал бас санд ярилцъя гэдэг. Тэгээд одоо миний хийсэн бүтээсэн юм зах зохион үзэж харъя гэдэг өнөөдөр ирцгээд байгаа дараа та нарыг харин ирж давхар юм болж байгаа юм аа. Тэгээд та юу юугаа үзүүлж танилцуулаа? Юу гэж хэлээ сонирхч байна энэ сонирхч? Одоо энэ хоньны юм зөөлн зөөврээс харагч их сонирхч байна. Тэгээд манай нутагт юм модн төмөр шонт модн шонт төмөр шонтаа хашаа үзээгүй гэнэ. Тэгээд энэ одоо сонирм байна их хөрөнгө зарцуулсан байна. Мөнхийн юм хэлсэн байна гэдэг. Тэгээд одоо савууш савуушлын хатад барилгын тоосох шиг өрсөн байна л гэдэг надад. Тэгээд энэ хатаж ахын хүүхдүүдээр найз нөхдүүдээр күблүүлээд. Тий. Нэг күбийн тедэн төгрөө хөдөлж авна гэж өөрөө ачаа хоол барин за дааж гад. Тэгээд күблүүлээд 1 метр квадратын тедэр өрүүлнэ гэдэг өрүүлчихдэг юм шиг. Тэгээд өрсөн мөнгөтэй өрүүлсэн нь бас гашаа сарвчтай бол олон хүний ажлын байраа төр зундаа ажлын байраар хангадаг ахын. Гагнуур авчихсан энэ гагнуур хийчихсэн. Манайх трактортой, трактороо гагнуур аппараттай тэгээд суулгаа суулгаа гагнаад гагнаад тэгээд өрхөн өөрөө тэгээд баяа уулаас модон жохон яваад ингээд чичиг чигтэй тэгээд ханаг зундаа 4-5 хүний ажлын байраар хангаад бас нэг төр зур. Сарвч гэх юм уу? Энэ хашаа гэх юм уу? Ийм хэрэг байгаад гэвь надад нэг хоёр нэг гарын тав хоронд багтах. Тэрнээс л тэнийг их байна гэхдээ мэдлээ. Тэ энэ бас давуу тал нь юу вэ? Энэ бол одоо зөөврөөс харвч. Хаан бол хаанаа гэж огсорчихно. Тэ одоо ингэ шилд өсөөд огсраад тэгээ тэнд малам алчихно. А хэрвээ бороо төлөө ерэн зөв наврын хаврын хүйтэн бороо гэж байдаа. Одоо 2009 онд нэг айхт хүйтэн бороо орсон. А маш олон мянган мал өгсөн. Тэгэхэд бол манай энэ савчанд мал өөх нөхцөлгүй. Гэнтийн цас шуурганд өөх нөхцөлгүй хаачихна. Тэгээд тэнгэр муухайг бол мөн хаажгаад тэнгэрээс хайхан бол гаргачихна. Тэгээд эрсдэлгүй малхын тулд л одоо тэгээд хүний эрсдэлгүй байна гэсэн амьдралын төвшин баталгаатай байна гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Тийм. Нар баруун тийш хөвөөсөн байхад гэрийн эзэдтэй дахин уулзах эрүүл тавин бид хөдөлсөн юм. Тэднийх тун удахгүй буур сэлгэж хаврчандаа буун гэсэн. Удахгүй тэдний хотод нялх төлийн дуу цангинаа.